Сэлэн аймгийн хувьд Оросын холбооны улс руу хил нээж харилцан визгүй зорчдог болсонтой холбоотой хөдөлгөөн эрс нэмэгдсэн байна. Тиймээс тус аймагт байгаа нийтийн үйлчилгээний газрууд байгууллагуудын хүрээг өргөдгөж аймагт үйлдвэрлэдэг брэнд бүтээгдэхүүнүүдийг олон улсын зах зээлд гаргах дэмжих цогц ажлын нэг нь энэхүү худалдааны төв болж байна. Бид нар яагаад энийг олон улсын гэж зүгээр нэг худалдааны төв яагаад байгаа юм бэ гэж. Тэгэхээр бол одоо ер нь бол нэг бүс нэг зам гэдэг Оросын холбооны улс бүгдээр хятад улсын хоорондын хамтын ажиллагааны хүрээнд тавьж байгаа том стратегийн зорилтын хүрээнд манай Сэлэн аймаг бол алтан байрал дээр байгаа маа. Тийм учраас манай Сэлэн аймагт үйлдвэрлэж байгаа маш олон бүтээгдэхүүнүүдийг зөвхөн дотоодын зах зээл дээрш байгаль орчмын зах зээл дээр гаргах тийш нь одоо бараа бүтээгдэхүүн сурталчлах ийм зорилгоор бид нар байрлалын нэг одоо энэ Улаанбаатар алтан булгын чиглэлийн зам дээр байгуулж өнөөдөр одоо энэ төв нээж байна. Оросын холбооны улсаас бод нэлээдгүйх одоо худалдаа авагч нар бол Сэлэн аймагт төр худалдаа авалт хийдэг. Гэхдээ тэр улсууд ирээд худалдаа авалт хийхдээ орчин үеийн одоо ийм тохиолдлог шаардлага хангасан ийм төвөөс худалдаа авалт хийгээд явхад бол сэтгэл санааны хөвд ч гэсэн эргээд ирж одоо худалдаа авах ийм одоо сэтгэл өөдрөг буцах энэ болцоог нь бүрдүүлэх зорилгоор энэ үйл ажиллагааг бол хийсэн. За дээр нь сэлэнгчүүдийн маань бас хамгийн гол хүсэлт нь эрүүл аюулгүй орчинд одоо худалдаа авалтаа хийх юм хүсэлтэй байна гэдэг юм хүсэлт байсан учраас энэ худалдааны төв бол өнөөдөр ашиглалтанд орж байна. Худалдааны төв нь хүнс бараа бэлэг дуурсгал, гоо сайхан павильон зэрэгс гадна банкны үйлчилгээ гээд нийтдээ 300 гаруй ажлын байр шинээр бий болгосон том цогцлбор боллоо. Сэлэнг аймгийн иргэд стандартын шаардлага хангасан худалдааны төвдөө болсонд сэтгэл хангалуун байна. Бүхэл зүйлээ нэг дороос авна бас ариун цэвэр хяналтын бүрэн хяналттай болно гэдэг ч одоо ардгүй бас л нэлээд хүндэтэл болно гэсэн үг шүү дээ. Энэ нь зөвхөн дангаас одоо сэлэнгчүүд биш мөн одоо хойшоо Оросын холбооны улсын бүрээд улс мөн урагшаага бүгдээр хятад улсын одоо тэр худалдааны байгууллагуудтай харилцах одоо нэг гол зангилаа төв болох байхаа гэж ингэж бодож байна. Энэгээр л одоо маш их ач холбогдолтой юм а гэж би ойлгож байна да. Зөвхөн худалдаа үйлчилгээ явуулахаас гадна төрийн үйлчилгээг иргэдэд үзүүлэх боломж бүрдсэн байна. Тодорхойлбол газрын харилцаа автомашины номер, улсын бүртгэл зэрэг 76 төрлийн лавлгаа үйлчилгээг энэхүү төвөөс авах боломжтой болжээ.